Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг 2016 оны 2 дугаар сарын 5-ны өдөр дугаар 6, төрийн ордон Улаанбаатар хот. Уяажтад Монгол Улсын цол хүртээх тухай Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7 дахь заалт, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, Үндэсний их баяр наадмын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1 дахь заалтыг тус тус үндэслэн зарлиг болгох нь. Монгол түмний уламжлалт сар шинийн их баяр наадмыг тохиолдуулан Үндэсний их баяр наадмын тухай хуулийн 8 дугаар бүлгийн 8-ын 3, 8-ын 6, 8-ын 8 заасан болзлыг хангасан дараах уяажтад Монгол Улсын цол хүртээсүгэй. Монгол Улсын тод манлай уяаж цолоор Пүрэвийн Мэндбаяр, Булган аймгийн 3 булаг сумын уугуул. Сайрын сүрэнгийн Төмөрочор, Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын уугуул. Намжилцэрэнгийн Дашүлзий, Завхан аймгийн Эрдэнэхайрхан сумын уугуул. Дамбын Кишигжаргал, Булган аймгийн 3 булаг сумын уугуул. Дашцэрэнгийн Одгэрэл, Төв аймгийн Баянцогт сумын уугуул. Монгол Улсын Манлай уяач цолоор Сундуун Лувсанбалдан, Төв аймгийн Батсүмбэр сумын уугуул. Доржсүрэнгийн Цэнд-Аюуш, Увс аймгийн Өндөрхангай сумын уугуул. Дайдынхүүгийн Баяраа, Завхан аймгийн Дөрвөлжин сумын уугуул. Төвдөнгийн Батцоож, Ховд аймгийн Дарви сумын уугуул. Хэнгэргийн Цогцайхан, Төв аймгийн Баян-Уул сумын уугуул. Гордогийн Доржпүрэв, Хөвсгөл аймгийн Тариалан сумын уугуул. Бат-Очрын Энхболд, Завхан аймгийн Эрдэнэхайрхан сумын уугуул. Борноон Баасанжав, Завхан аймгийн Сант-Маргад сумын уугуул. Монгол Улсын алдарт уяач цолоор Арилдигийн Отгонбаяр, Төв аймгийн Өндөрширээт сумын уугуул. Цэнд доржийн Амарсайхан, Хэнтий аймгийн Баян-Хотго сумын уугуул. Үржинбадамын Атарсайхан, Ховд аймгийн Дарви сумын уугуул. Хонхорын Бадамсүрэн, Өмнөговь аймгийн Хүрмэн сумын уугуул. Хүрлийн Барсүрэн, Увс аймгийн Зүүн Хангай сумын уугуул. Нямдаваагийн Батбаяр, Ховд аймгийн Дөргөн сумын уугуул. Төвдөн доржийн Болдбаатар, Хөвсгөл аймгийн Морин сумын уугуул. Бумдын Бүрэнтөр, Баянхонгор аймгийн Баян-Овоо сумын уугуул. Баярмагнаан Ганбат, Төв аймгийн Баянцагаан сумын уугуул. Намнангийн Дарам Эрмчин, Хэнтий аймгийн Дадал сумын уугуул. Түмэн дэлгэрийн Ихбаяр, Төв аймгийн Сэрлэн сумын уугуул. Аравжирын Мягмардорж, Орхон аймгийн Баян-Өндөр сумын уугуул. Саашкагийн Эрдэнэбат, Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул. Өлзий хутгийн Пүрэвбаатар, Архангай аймгийн Түгшрүүлэг сумын уугуул. Пэлжээгийн Одонбаатар, Дундговь аймгийн Сайн цагаан сумын уугуул. Зарлиг болгосон Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдорж. Буян хишгээ хайрласан онин жилээ үдэж, ээл эвээлээ дэлгэх гал бичин жилээ өлзийтэй сайн цаг дор өвгдөөс өвлөсөн Монгол уяачийн эрдэм молор эрдэнэ адууны хямраар түмэн олноо баясгасан хүндэт уяачид та бүхэндээ чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлж хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Монголчуудын бүтээсэн нүүдлийн соёлын цөмд Монгол морь цагийн цагт оршиж золбоо хийморийн бэлэгдэл болон мөнхөрсөн билээ. Монгол эрчүүдийн эрдэм ухаан, эрт сэлэмний тохил, Монгол морьдын эр шандас, эрэмгий давхил, алдар суу, бахархах түүх, бүтээх хүчийг бий болгосон. Гурван цагийн хэлхээнд үл алдрах их түүхийн алтан цулбуурыг. Морь уях эрдмээрээ өвлөж, Монгол бахархлаа дархлан яваа хүмүүс бол уяачид манай малчин түмэн билээ. Та бүхний аргамаг хүлгийн уяа тэгшэрч, өнгө хийсэн сайхан наадмын амжилтыг үнэлж, улсын цол хүртээлээ. Ажнаа хүлгийхэд нь унаж хурдлуулсан хүүхдүүд гэр бүлийнхэнд тань баяр хүргье. Уяачийн эрдэм төгс морины хүүхдийн золбоо төгөлдөр байж Монгол түмнээ түм бүмэн жил баясгах адууны хийморь үргэлж өөдөө байгээ. Монгол газар шороонд морины туурайны мөр үүрд оршгээ. Морины соёлыг ертөнцөд гайхуулсан Монгол уяачдын алдар суу мөнхөд мандгээ. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.